Цөмөөрөө ажилдаа явцгаая. Энэ удаадаа зүгээр явахгүй. Random color picker гэдэг юм ашиглаад нэг өнгө random-аар гараад ирэнгүүт тэр өнгийг дагнасан хувцаслалт бүрдүүлж үзэцгээе. Тэгээ энэ удаадаа болохоор надад ногоон гарч ирсэн. Азаар би ийм olive green гэдэг өнгөнд аймар дуртай за. Тэгтээ энэ харин миний аршил сэтэрсэн загтанж байгаа үе зураглалыг харж байна. Ямар ч надад байгаа ногоон хувцаслалтуудыг ашиглаад office look бүрдүүлж үзье. Надад нэг ийм подло подволк болон цамц байдаг юм. Энэ хоёроо өмсөөд тэгээд ер нь өмсөөд үзсэн чинь давгүй шүү, болж шүү. Тэгэхдээ би ийм гар гарч ирсэн юмд аймар дургүй байхгүй яа. Тэгэхээр би яг хүн цохиж алхаж байгаа юм шиг том мөртэй харагдаад эвгүй эвгүй байдгийн. Тийм учраас гадуур ноолууран ийм цамц өмсчээ. Тэгэнгүүт нэлээд номоо харагдаад. Тийм учраас энэ номоо байдлыг засахын тулд аксессуар зүүе. Тэгэнгүүт арай нэг ийм зөөлөн эмэгтэйлэг look гараад ирж байгаа. Хамгийн гол нь бас хөлдөө эвтэйхэн пүүз өмсчээ. Аягүй дажгүй харагдаж байна. За ингээд өнөөдрийн маань ногоон өнгөөр дагнасан хувцаслалт ийнхүү байлаа. Баярлалаа, баяртай. Ажилдаа явахдаа гоё явна шүү. Bye bye.